Монгол улсын соёлын яамны дэмжлэг үндэсний спортын 7 дугаар наадмын хүрээнд Монгол брэнд Морин өртөө 2022 уралдааныг ETV телевиз үзүүлж байна. Хүн нүгүрнээс улбаатай, эзэн Чингисийн зэрлэгтэй, өгөөдөй хааны өргөжүүлсэн их хаад энэ зэрлэгийг дэлхийд 3 хоногт хүргэдэг морин өртөө түүхийг түүчээлсэн. Энэ цагийн гайхамшиг эрен зүүний бахархал дэлхийд мөнхөд мөнхрөх Монгол брэнд Морин өртөө. Жишхийн аргагүй чигүүрт захиа. Монголын их хаан Хубилян дэргэд алба хашсан Марко Поло тэмдэглэлдээ яралтай шуудангийн гадна талд жигүүр агуулан явуулах Нис гэсэн үг бичих шууны өд морин туура зурж тэмдэг томьёо хэрэгдэг талаар дөрджээ. Эзэнт гүрний нийслэлийн 408 зохисн мож бүрлүү зорсон зам зурайж тэр зам хаа хүрхийг бичсэн байх тул хөөрөх саатар зүйл огт байхгүй байсан гэв. Энэ бол идүүгээ төрүүлчилсэн шууданд тусгай тэмдэг тавих замын салаа чиглэлийг заадаг аргын үүсэл байсан гэдэгт маргах хүн гарахгүй болов. Урангай аймгийн Хараарын сумын архны хөндөд архан баг нарийн хүр багт одоо ингээд нутгалдаг хүмүүстэй бид нэр байна. Тэгээ энэ жил бол энэ дүүнүртэйг аавтайгаа ахтайгаа энэ бүртэг хариуцаж ажиллаа. За яг өөрөө бол гардаж нэг 15 мор нэг дүүтэйг одоо ермөнөө дүүтэйг 5-р ангийн дүүтэйг ингээд хөнгөрөөлөө. За манай нэг 5 морыг бол манай дүү өөрөө хариуцаад гаргачихлаа. Энэ хойно артмаар хариуцлаа. Тэгээ эхлээд бол ингээд морд барьж авч яхад бол арддаг тарган одоо яаж өнгөрүүлэн дээр гэж яасан. Тэгээ 20 хоногт бол их айтайхан болчихдг юм байна. Ер нь бол 20 хоногт мордыг тасралтгүй унлаа. Дөрөө мултлсэнгүү. Тэгээд ямар ч байсан өртөөч улаачт маань ингээд уян дээр хүрээд ирэхэд яана гэд хулгаад айгаад байхгүй. За мордоод явг. Яах нь уу гэж хараад үлдэхээр нэг тийм хэмжээнд л бэлтгэлээ. Тэгээд өртөөд улаачт нартаа амжилт хүсье. Яматас засмал зам даган гарч даваа таван уруудан зүүн үрэг ширгэж засмал гарч хөтөл таван уруудсаар майхан уулын өвөр улаан толгойн баруун доор 23 дугаар өртөө 30 км. Монголын үндэсний их өв соёлоо эрхэмлэн дээдлэн хөгжүүлэгч ерөнхий зохион байгуулагч Big Blue Flower. Монгол брэнд Морин өртөө 2022 нэвтрүүлгийн ерхий байдлаа итгэгч Мөнх таатгал та баярлаа. Монголын үндэсний их өв соёлоо эрхэмлэн дээдлэгч ерөнхий ивент итгэгч мэрэгжлийн ёс зүйд хамт олон мөнх таатгал. Энийг дагаж болохгүй. Намайг дагаж явах юм байна. Уралдааны 6 дахь өдөр энэ өртөөгөр төгсөх тул нийт дүнгээрээ аль аймаг дүүргийн элч манлайлж байгааг харахыг үзэгч та бүхэн тесэн ядан хүлээж байгаа нь лавтай. Энэ өдрийн уралдаан зуны халуун нар шарсан элч нарын хувьд уралдахад хүндхэн өдрийн нэг байсныг нуух юм. Монгол брэнд Морин өртөө 2022 уралдааны 6 дахь өдрийн хамгийн сүүлийн 4-р гараа 22 дугаар өртөөнөөс 23 дугаар өртөө рүү уралдах уралдааны тавхынд хүрэхэд бэлэн боллоо. За уралдаа маань бол одоо үлжиг цүмийн урдлын Яматын баг гэж үздэг Ямат гэж. За энэ сайхан газраас гараад за урагшаагаан даваагаан даваад за засамлыг хажуугаар тавгаад майхан уулынхан үрд нь очиж одоо хамгийн сүүлийн 23 дугаар гараан дээрээ барин дээрээ очих ёстой. За 20 кг. За нилээн халуун байсан. За уралдааны явц чигсэн халуун байх нь бол тодорхой байсан. За зарим нэг нь бол за жоохон шахаад явчаа л гэж хоолтой. За зарим нэг хүмүүс нь бол жоохон татуурхтаа уралднаа л гэж үзэж байгаа болтой.
Монгол брэнд морин өртөө 2022 уралдааны Өвөрхангай аймгийн Тарагт сумаас эхлэн Өвөрхангай аймгийн 5 сум, Арахангай аймгийн 9 сумаар дамжин Булган аймгийн нутг руу орж ирж байна. Элч нар нийт 690 км-ээ туулахар уралдаж явна. Хамгийн одоо энэ Монгол брэнд морин өртөө уралдааны эхний өдрийн за одоо 3-аас 4 дугаар гараар явсан. За гонгорч хүүгийн мордыг ахиж энд оруулахар болсон. За морд бол одоо үндсэндээ эхний өдрөөс гээд бодглоор бол ингээд бүтэн 6 өдрийн амралттай ирж оролдож байгаа. За тэгвэл нилээ холоос ирсэн гэдгийг бол таавар мэднэ. Мэдэж байгаа хөөт одоо 150 орчим км занс ирж. За оролдож байгаа. Тэгээд энэ ингэж хэрэг оролдол бол харин одоо онгоогоо тех сайн байх нь уу? За эсвэл одоо морд нууцсан байх нь уу гэдэг нь бидэнд бас дараа дараагийн дуршлаг болж үлдэх юм аа гэдэг ингэж зориулж энэ урал одоо мөрдийг өвөрнгай хар орон сумаас очирч уралдуулж гамаа. Тэгээд хонгорж удаа дахин энэ уралдаанд одоо орж уралдах одоо болцоо болгосон бас баярлсан илэрхийлэх зүйтэй байна. За жоохон харгамтай. За Заман голдууд агаж явахгүй бол хажуугаар нь харваад байх тийм болцоо бас баг. Нэгдүгээрт, хоёрдугаарт засмал зам тавьж байгаа учраас бол тэр нөгөө заасан машин замаар нь голдуу явахгүй бол энд тэндээ хаалттай. Булган аймгийн элч Батсайхан нутгийн зах руу орж байгаа гэсэндэ газрын багцаа сайтай уралдаж явна. Жохон жохон тийм газар зүүн байрлал бол жоох эмгүүд өртөө байгаа. За гэхдээ манай элч нар энийг маш их сайн ойлгоод морцсон. За таны охин сайхан бормортой. Өө нилийн дэгнүүдөө гараад ирсэн л. Өргөжилж байна да. За тэгээд одоо уралдаан бол дөнгөж эхлээд одоо нэг 4 орчим км явсан дүр сарагдж байна. За ингээд явсаар байжгаад нэг даваан дээр даваа давах юм. За тэгээд тэр даваагаан даваал нэг уруудаа тавбал цаана дахиад нэг хөтөлмөргөө давна. За тэгээд дан уруудсаар зам бол ус тийм их муу зам бол биш шүү. Харьцангуй сайтайхаа зам байгаа. За энэ дээр танам маань өнгөнд яваад байна. За араас нь бэлгүүн 26 дүүргийн бэлгүү араас нь шахаж байна. За ингээд за манай сумын озор маань сая жоохон тааруухан мөр маш их өөрө алхсаар ушхоод ирсэн. За тэгээд энэ дээр ажтайгаа мөр таарсан болтой тэхэн дараа төрчихсэн. Уралдаж байна. За араас нь Батсайхан хүүн ихэж уралдаж байна. За онн яваа харагдана. За ингээд залуучууд бол ерөнхийдөө тэхэн дараа төрчихсэн. За танамч харин нэлээ эртээ сайхан уралдаад байгаа 3 сайхан залуу араас дагуулчихсан явж байгаа юм шүү. Я ингээ уралдаан бол нэлээд ажтайхан эхэлж байна. За манай гом за ингээ нөгөө төв зам уучраас бол машинууд бас нэлээд таарат байсан. Та дуламж яв Буянбат Батэрдэн. За Пүрэвдэр жоогайл замааны хөндлөн гард юм байсан. За тэр хэсэг дээр нь гацгааж байна. За Дэнсмаа. За Дэнсмаа ч харин өчгдөрөөс гоолаад нэг жоохон хойгоор дуухан шиг уралдаад эхэлчих чинь. Уг нэлээд цаг залбаатай. Эхний 5 өдөр л ямар ч гэсэн байраа алдаагүй дандаа. За цагаар ам бол өнгөлсөн юм охин шүү дээ. За ням тулуун байна гарлаа. За утвд төрж байгаа сөглөгмаа. За тэгээд их халуун өдөр холын зай одоо хурдан мөрний уралдаа ингээд оролцоод морьтой давхин гэдэг бол бас л одоо хүний үлд төвчээр л дээ. Төвчээрийг үлэн дээр одоо хста маш их шаарддаг юм байна лээ. Тэр үнэхээр одоо өөрөө энэ морин дээр байнгын одоо дасгал хийж байгаа юм шиг өөрөө байнгын хөдөрч байгаа шүү дээ. Тэгээд дээрээс нь нэг халуун зарим үед бол амсгалхад хэцүү болтол юм галж байгаа энэ хэцэлд бол энэ дээр одоо стал нэг төсвөр төвчээр гэдэг юм бол шалгадаг юм байна лээ. За танам байна уу ер нь тэгээд өнгөлөө л явчихдаг болоо шивдээ одоо сүүлийн үед бол зам заадаг болсон байна шүү дээ. За бэлгүү араас нь. За Батсайхан сайхан зэвтэр мөртөө хоо зэвтэр мөртөө араас нь шахаад ирлээ. За сумын озорхоо төмөн нас баттуул гэл хараар дойрх юм да ойрх нэг нүмерний зайтай л. За чамин чулуу. За давааны хөөдөн бол өө чамин чулууны энэ хэрмэрч нь бол явж нөлөөдөг үн шиг байна. За буян бат гом баяр. Онн баяр. За онн тех сайхан байгаа мэт. Чи нэг элсэн дотор төгтөн хүнд элсэн дотор бас нутаг юм шиг санагдаад ажтайхан байгаа үеч ус мэдэх баг шүү. Говийн хүнд бол за онн маань буян батхтайгаа хөйлээ. Урагшллаа. За араас нь Батэрдэн. За сайхан уу.
сартай хөрмөр таарсан. Яа тэ яваад тэр чинь мөрөө яаж унхаа? Инээр чилүүлэхгүй мэдлгүй яах вэ? За номин чулуу. За ард нь бүрөвдөрж байгаа айл харагдаж байна. За ингээл нэг хорндоо нэг 10 20 30 метрийн зайтай л. За тэгэл даваага юм уу гэсэн л давх нь л айттайхан давх нь зөв шүү гэсэн бодолтой л явцгааж байгаа хта. За мигмарч юу? За мигмарч юм байна. Сая өртөөн дээр төрүүлчихсэн дөнгөс өртөөн дээр. За хоёр дахь удаагаан төрүүлсэн. За тэгэл гим юм күшиг явж байгаа л өртөөн дээр төрүүлээл яваад байгаа юм ундаг илчүүний нэг те. За ням тулах. За манай ням тулахч тэгэр морь ивтэйг нь таарах юм бол ургашаал оролтой шүү дээ. За готомдорж байгаа сайхан буурал. Морь таарс өргөшилж байна. За Динсмаа маань харин нэг халуун морьтой зөвөрнган даваас өрнөлтэй жоох ардуур дүлчиж. За Динсмаа хүн ч тэр өчигдрөөс олж нэг жоохон жоохон ардуур уралдаад байгаа тийм дүр зүр харагдаад байх чинь. За энэ цаг нь их жоохон хортой шүү. Ер нь дээгүүр яваа хөндөл. За ингээ даваага давж байгаа маа. За ингээ даваагаан даваад бол одоо засмал зам гаталтал бол сайх уруу да. За энэ дөр бол одоо харин мөрдөө сайн хамраагаад явчих тийм болцоо бол бүрэн байгаа. За даваа давлаад одоо доошон буутал бол одоо танан охин ч нөл өнгөллөө шүү дээ. За тэгээ даваа буугаад давааны уруудад ирсэн нөхцөлд бол батцаах ирээд нийлээд авлаа. За энэ уруу мууч одоо манай дэлгүй хөтлөл зүгээр л жолоодлоггүй машинтай явж байгаа юм шиг л явдаг болсон байна шүү дээ. Заарын гисгт бол төмнөст явж байгаа. За чамин жолоо явж байгаа. За манай цэвөө очир бас ороод ирсэн байна. За батүүл явж байгаа. За энэ хід маань ингээд дарын өмнө явж байгаа. Гурван хүнийхээ араас шахаа сайхан уралдаж байна да. За ингээд одоо уулдан уруу дууралтна. А тэгэхээр бол морио сайхан амраагаад зөөрөөр нь явуулаад байхд тул бас буруугүй байх. За тэгээ засмал хүрээд за засмалаасаа цаашаа жоох өгсөөд за нэг гүвэд авчихна. За тэгээд бас дан уруутсаар байжгаа. За дан уруут нь гэдэг нь бас тэндээ нэг тийм жоохон бүхчим дүүхэн шиг жижигхэн тийм судаг дагаж уруудах юм байгаа. Тэн дээр бас нэг айж исэн бид нэр. Ягаадгүй бас жоохон их халуун. За тэгээ бас моринд жоохон бас аюултай байх ой дээ гэд. Харин ч удаа азулахд бол тэр нь жоохон салхи гараад бас их хөтэйгэн өнгөрцөн. За чимчлөө Өмнөгов аймгийн 3 дэсм явуул Өмнөгов аймгийн төлөөлөл. За өмнө нь говь гээд одоо аймгийн нэр их ч одоо хурд ихтэй аймагуудтай хуваалцж өмнөговчуудын одоо жихэнд бол маш их чимхтэйгээр сайхан сонсогдож байгаа хта Өмнөговын нэр их мөн ч гаргаж байна да. За төмнөс ч харин араас нилээн шахаж орж ирэнгүүтээ нөгөө хөдөөх урд нь гарч яваад за танан буцаахны араас шахад уралчлаа да. За бэлгүүнчлэг алдчихгүй гэж байна. За ойролцоод л яваад ишээ хуйлаа л гэж байгаа. За цэвээ очир сайхан цаогоор мэлтэй. Өөрхөн цаогоор мэлтэй. За фарт цаохорч гэж хэлж болохоор одоо байна. За цэвээ очир бол нэг дундыг бариад ингээ сайхан ивэ олоо явчихаа мэднэ. За энэ гурав ингээд урд явж байгаа хоёрынхаа араас л жоохон шахаж уралдаж байгаа нөхдөдчүүдээ байгаа. За гурван хүүхэн, дөрвөн хүүхэн за бацаахантай ингээд уралдахан дээ. За бацаахан минь одоо сайн уралдаж нэг ирчүүдийнхээ мундаг гэдгийг харуулахгүй бол дандаа хүүхнүүдийн уралд амлах гэдэг шүү. За ингээд засамлаа гарч байгаа юм. За энэ бол одоо Өвийн нуур руу Улаанбаатараас Өвийн нуур руу гэсэн үг шүү дээ. Дашин жилингийн. А тэр засамлыг гараад за одоо нэг жоохон өксөөд нэг хөдөлт авчихна. За тэгээ нэг хөтлөөнд авчих бол тэгэл дандаа уруулдаад тавьчихна да. За манай хэд бол ингээд засамл гараад гараад хөтлөрөө өгсөж ирж байгаа замыг харагдаж байна. За. За батүүл чамин жил ойлсан лаа гарлаа. За ингээл 2-2-оороо нийлээл. Засамлаа гараад байх юм байна да. За орхон аймгийн төлөөлөл. За орхны мянган орхончууд минь. За танай орхон гэдэг аймгийнч одоо энэ батүүл гэдэг залуу мөн ч их дуудулж байна да. Ер нь бүх аймгийн скватрийг тийм үү? За гом бодос скватрийн гом овсын зам яатсар орхны батүүл өмнө говийн чамин чулуу ямар гоё санагддаг бол за мэдээж аймгийнхээ нэрийг дуудуулна гэдэг аймаг даяараа бүх ард түмэн сонирдож байгаа. Дээрээс нь аймгийнх нь уулуусан өнөлдсөж байгаа. Тэгэхээр л үнэхээр одоо бас бүхэл бүтэн аймгийнхээ нэрийг дуудуулад энэ уралдаанд оролцсон гэдэг бол бас гайхамшигтай сайхан агшин л да. За баян зүрх төргийн бэлгүүн
За, мөрөн жоох амрахаар шийдэх бололтой. За, түмэнстаа түр үнцөөг яваад байсан. За, мөрөн аваад үлдсэн байна. За, цэвээ өчөр түмэнст хоёрч нь бол шуурхай дөхөн шиг явж гад уртлын хоёр дээр очиноо л гэж гавалтай. Нөгөө жижигхэн гүвэйг чинь давтсан байх шүү. За, одоо бол дан уруутсаар аваад орно штэ. За, одоо бол өстой уруу байна гэж бас хамаагүй шихаж болохгүй бах тийм ээ. За, тэгэл ёстой. Морины явдлаа, морин одоо хинэн хэрхэн их мэдэрч байна гэдэг л одоо хамгийн чухал байх бах та. За, ямар гоё зургал юм өөтер. Баринтэг судартайга залж шүтсэн Баатар Эрсийн аян дайны хүлгүүд минь инхминдийн үүрээр үүрсэн янзгааж энэ цагийн уяан дээр наадмын одо зүүдлэх хүлгүүд минь Эзэн Богдын эр хоёр заглын хэмарт хардал жанжин бэсийн нууцын нууцд орших халахын их хүлгүүд минь зүүдний тэнгэрт заларсан хэмарт хүлгүүд минь 2000-ыг холбож дүүлсэн ажна хүлгүүд минь Энэ хоёр маань энчгээр яваад орчих юм уу? За араас бас хоёр айхтар хүн ихэж яваа. Тэр хоёр маань ороод ирэх юм уу? За тэгэл одоо төгсгөл дээр яаж оролдохын цөмөрөө харъя. За ингээд дурууцснаас хойш бол ерөнхийдөө гайгүй шүү дээ. Зам бол. Яа, мөрдүүл яагач хүм бэ нүү? Яа, сайхан танаа ирч чад таарахгүй нэг. Салсан хүмүүс шиг оролдож байна да. Ер нь бол одоо залуучууд дараа нь ярьдаг л да. Тэгэхээр мөрөн дил дээр тавьчих. Нэг насаар ал хурдан мөрөнсийн залуучууд том хурдан мөрөнөөс хацгацсан хүмүүс шүү дээ. Дарга байхгүй. Тэгэл эргээд хүүхд толцсон юм шиг. Тэгэл мөрөн дээр энэ тавьчих яах. Одоо хүүхд байхд үл юм боддгүй юм байна. Тэгэл гуаглаал явж гээ. Би одоо ингээд том болцсон байна. Морь унаад ингээд уралцчих чад та ингээд ямар гоё юм бэ. Ястаа юу энэ тэр хүүхд байсантай зөвлөхэрэггүй юм агшин бол байд юм байна л гэж ярьцгаагаад байгаа байхгүй. Сяхан бяа. Сяхан формштай жоохон мөрөө амраахаар шийдэх бололтой. За хамаагүй шихаж болохгүй гэдэг юм бол мэдэж байгаа. Дундгов аймгийн элч урд өртөн дээр машин суусан цагаан өгөхөр уралдаж явна. Барай өдөр ирэх бүр ойртож байгаа үед тун бодолтой уралдах цаг ирлээ шүү. Я манай номын чулуу. За мөрөнд гайгүй л байгаа болтой. За мөрөө жоохон амрааж байгаа болтой. Аа сайхан шигшчих шиг сайхан байхгүй энэ халуунд мөрөндөө тэргүй. За нэм тул гараас ороод ирсэн. За нэм тулгын мөр ер нь гарсан цагаасаа л гайг өсөн шүү. Мягмурч яв нэм тул гавралтаад байгаа юм байна. За бэлгүүн төрүүн мөрөө аваад гоцорж ирсэн. За мөр жоохон цалаасан бололтой. За тэгээд амрахын зүйтэй, зөөлөн явахын зүйтэй л гэж хэлсэн бололтой. Энэ зүйл шийдвэр л те. За ингээд явж яхад нь бол малын эмч таарна. За тэгээд малын эмчд бол үзүүлэх бүрийн эрхтэй. За ер нь бол бол юм чид үзүүлээл бол заавал үзүүлэх хэрэгтэй. За, арын хоёрч нь бол эхний хоёр дээр нь дохход ойрхон болсон юм шүү. За, эндээс харахад бол за эргэж хараал танан бацаа хоёр яваад байна. За, нийлээд авлаа. За, дөрвөн залуу нийлээд авсан. За, танан. За, морин нь л явах гээд байна. Өөрөө жоохон хантайруулаад жоохон салгаад үлдэж байна. За, энэ ухаан байж магадгүй. За, араас ус их хилтэй ирж гадуутай уралцуулахгүй л гэж тооцсон байх. За бацаах мөл уралт мэж байна. Миний мөрөө яагач вэ? За ямар ч гэсэн уралтаа л одоо хэн төрүүлгээ үзэн дээ л гэж. За цэвээ очир. Цахан мөрчнөл ер нь мундаг ат вэ шүү. Гарсан цагаасаа л одоо дээгүүр уралтчихсан. За бацаахан өнгөн цайх явчлаа. Булган аймгийн элчин нутгийн өртөөний төрийг авахын төлөө ихэл мэрийж уралдаж байна. Мал имчин шалгалтаа бодолцож байгаа л байгаа да. За тэгээд 3 км дийм одоо энэ чигээр яваад орчих ойлгүй те. За буцаахан ч одоо дэрийг амсах хэрэгцээ мэдчих ойлгүй. Гэхдээ арын хоёр мөр дээр чинь хөл чанга юм байна шүү. За тэгээд хэрхэн одоо зүүр дээрээ яаж уралдахыг зөвөрө харцгаая. Яа. Цэвэр очир нартаа үлдэж байна. За нэг ташуурдаад авчих. За ташуурдахлаар бол хөдөлж байна. За тэгээд хоёул энэ хоёр бол ингээд уралчлаа. Бацаахны араас. За хоббоотой уралж байгаа хоёр морь нэг морин дээр очихыг л үсэхгүй штэ. Энд чинь нэг нэгэндээ урмгоо хоёулаа явж байгаа хоёр мундаг адуу. За тэгэхээр бол урдаан бас жоохон галтсан дараатай яваад бол дээр хөрчих бол. За нөгөөдхнийг хамарцсан бол бас тэр жигтэй зүгтаарч хэмгтэл бий. За тэгээд энэ гурван сайхан залууг үзүүл дээр одоо яаж уралтыг хитгэн чинь дараа хийвүлээ. Харандаа. За булган аймаг, булган аймаг. Булган аймаг гэж одоо мөн ч олон нутаа дуулууллаа да, цаахаа.
Завлгаан аймгийн төлөөлөл өгөлөгдсөн болгоом аймгийн төлөөлөл зорж байгаа юм бацаа гэдэг бүг. Булганчууд бол 3 хүн явуулаагүй юм байна гэж хэлсэн. За амралттай байгаа юм байна. За 12-ны нөхөдөрөлт нь бол за нэг шиккурдаад авахт бол яаж хөдлөж л 12 мөрч гэсэн ерэн зэгсэн нэлээ хортой яваад гад унаад штэ. За тэгэл одоо нэг нь төрүүлэн дээ. А төрүүлэх нь чухал байна уу? Эсвэл одоо аваад үлдэх нь уу? За тэгэл энэ одоо ичнэ гэж өөрсдөө арга ухаан л мэдэн штэ. За буцаахан жинлийн зайтай юм биш үү? За тэр үзүүр дээрээ яаж авахыг л одоо хэдүүлээ харъя да. За ер нь өдөхх нь энэ хоёр бол өдөхх нь төхөөл байгаа юм байна. За даман түмнэс тул нэлээ өргөшлчих. Эй буцаахан юм гомж хэсэл сайн хаад байгаа шээ. Сайхан ч үе юм буцаахан. Сайхан дүн дөхөө таарч те. Тэгэл ийм сайхан хаад нут чинь л. Тэгэл зүүн өн жоохонтэй таарчлаа тэгэл дараггүй л явж байх юм да. Энэ л одоо хамгийн сайхан шээ. Монгол одооны бахархал энэ байгаа юм. Яваад байдаг за явсаар байжгаа л тэгэл одоо өөрөө тасраад очих юм бол тасраад очтлоо л явдаг. Ийм л одоо сайн талтай. За буцаахан гашир үн шүдээ наадах ша одоо тэгээ төрөнд нь бол харвж ороод 1-2 чуудаа торгуулац 15 гэдэг мэд 15 минутаар тийм учраас бол мөрөнд очиж гээ зүв. За тэгээд одоо шөгшиж явж гаад орчихё л гэж тооцож байгаа бололтой. За майхан уул гэдэг ардалт нь маш их сайхая. Гэх одоо хүн арах юм бол майхны хэлбэрт юм уул байдаг. Тэгээ майхан уулынхаа өмөр дээр энэ өртөө бай. Цохон байгуулагдсан. За ингээд өртөөн дээр ямар ч гэсэн бат сайхан хөө төрүүлээд ирж байгаа нь энэ. За сайхан алхуулаад орж иржээ да. За ингээд бат сайхан төрүүллээ. За бат сайхны цаг бол одоо 1 цаг 3 минутаар орж ирж байгаа юм байна. За тэгээ орж ирээд харин харамсалтай бат сайхан ахиад орволцсон. За ингээд ард нь 2 торсон төмөнөст энэ өртөөн дээр төрүүлж байгаа юм 1 цаг 6 минутаар. За 3 минутын өмнө л орж ирсэн байж тавгүй. Тэгэхээр нөгөө морион татажгаад одоо орхон зүйтэй юу 15 минутаар гэдэг тэр гिचнээ төрүүлж орж ирээд бацаах одоо 12 минутын алдаа гаргачлаа шүү дээ энэ дээ. Энийг л одоо бас жоохон тооц хэрэгтэй байна юм л да. Тэгээ араас энэ эргэж хаад байхлаар цуфтааж байгаа нь гэж явсаар байгаа дараа л жоохон буруул ороод ирчлээ л дээ. За сумын озар ороод ирлээ. Тэгээд энэ өртөөн дээр бол төмнөс 1 цаг 6 минутаар төрүүлсэн. За мөрнийхэн дундч километр бол 26.91 гээд маш хөндөр гарсан байлээ. За тэгэхээр энэ өртөөний төрүүмөрд бол их сайн байсан гэсэн. За Батүүл Чаминжуулуу 2 маань араас нь нэхэн нэгсээр л орж ирлээ дээ. За Билгүүн төрүүмөрөө амрааж байсан зөв шттэ. А сайхан мөрөө амрааж гад ороод ирээд одоо энэ одоо Билгүүний орж ирж байгаа цаг бол буцаахны торгуулсан 15 минуттай ингээл тэнцэж байгаа шттэ. Тэгэхээр тэр төрүүлж орж ирээд торгуулна гэдэг бол хамгийн одоо буруу байгаа юм. Тэгээд цахаар л гашраагүй л байна да. Төрөнд нь яг энийг тэр 13-аас 14 дөрөвтөн дээр үтсэн шттэ. За ням тулг нилэн дэгөр өдрлээ 7-8. За мягмар зовч гсэн шуурхаа сайхан явлаа. За энэ бол ер нь нөгөө засмал зам гарсан байраа л ер нь алдталгүй тэр багцаанд даанд бүгдөө ороод ирж байгаа юм байна шүү. За дулан зовч гсэн сайхан ороод ирлээ. За авсны 10-аар л орж ирж байгаа шиг байна. За тэгээд уралдаан тэ сайхан болж байна да. Тэгээд уралдаанч нь бол өөрөө нөгөө юм чинь өдөр нь өсгөө өдөрт уралддаг 6 дахь өдрийн шүү дээ. Одоо ингээи 3 өдөр дутуу. Тэгэхээр хүн болгоно л одоо дотоороо нэг нэгийг бодож байгаа шүү дээ. Цагаа яаж өөрчлөх вэ? Яаж цаа явах вэ? Гэвэл одоо хүн болгоны л өөрөө дотор бодлоо шүү дээ. За бүрэг дөрж байгаа гом, отов дөрж. Сүглэг маа гэсэн хоршил орлоо. За нэг арга жоохон гаргаад гаргаал. Сайхан орчихжээ. Одоо энэ үл хамгийн зүг унаад хамгийн л одоо сайхан шүү дээ. Одоо ингээд 10-ын дотор бол номер сайхан амраатай асуудал байх ороод ирж байгааг л хамгийн чухал шүү дээ. За мөнгө сайхан. За тэгээ дараа нь элчнэрээс асуулт бол за мордуул ерөнхийдөө ахаад оруулсан мордуул амрал цайтай байх юм бол зөв юм байна л гэж хэлсэн. Ягаад гэвэл төрөнийхөө нөгөө гаргасан амжилтаас бол баг илүү шиг амжилт гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр тэр амралтын зөв өгч чадах юм бол болмоор юм байна л гэж. За яг л зөвхөн нөгөө циг загдаад мөрийж байгаа юм дээр арай жоохон холоос болмоор юм байна. За сая тань өхө ороод ирсэн. За манай гом. За гом бүмэр ягач хүм шүү хүмэрч. За орж ирсэн хөнөөм бүлгээд байна. Тэгэхээр одоо ус мөрүүл ягач байна л гэсэн үг. Эй манай боёо батчин.
За нөгөө оройхон гараа ширүүхэн нарандаа гэдэг шиг л орж ирж байна да. За сайхан орж ирлээ. За манай цэрнлөгдөхөөр ороод ирлээ. За тэгээд манай энэ нөгөө арт явдаг хэд чинь арын ангийнхэн л гэдэг өөрсдөө за жин хүндтэй болохгүй байнаа л гэдэг ер нь тэгээ сүулдэм бол хутлааш хуул болоод байгаа юм шүү энэ чи. Хөнгөө хүмүүсийн дандаа л урд нь ороод ирдэг л болсон байна шүү дээ. За батэрд нь ороод ирлээ. Өрөнган даваасрын. За говлтаан динсмаа. За нэг хор жоохон гаргаад орчих шиг боллоо да. За динсмаахын харин сүүлийн хоёр өдөр нэг жоохон тиймэрхүү уралдаад байх шиг байна. За морин ус тэг таарад байгаа юм уу? За тэр майхан уул маань тэр хойно харагдчих юм шигтэй. Ийм сайхан хайрхан байдаг. Хин ч арсан нэр Монгол байх юм барьцсан юм шиг. Алсаас юм сүр бараатай. Ийм сайхан хайрхан байгаа. Тэгээ майхан уул дээр үүт. Энэ уралдаан маань ингэж сайхан амжилттай цохон байгуулагдлаа. Монгол брэнд морин өртөө 2022 уралдааны ивент тгийгч. Эшнроуд. Эшнроуд та баярлалаа. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч, үндэсний өв соёл харилцаа холбоог дэмжигч Asian Road компани. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч, соёлоор гоён Абу компани. Зя халуун байр үргэе. 120 км сүүлийн өртөө 6 дахь өртөөгийн төрөө боллоо. Наад бид нэгээд 3 дахь төрөөг авлаа. Баяртай. Би нотгийн загвар гаргаж байгаа төрөллөө. Бол нотгийн сайн хүлээж авч. Булган аймгийн майхан толгой гэдэг газар орох төрлөө. Тийм одоо манай хэжиг зүгээр хүм байдаг бүр манай гэр их хаачих дэр төрөмсөн дээр болох баяртай. Нэгээд сайхан цаамир тарлас гулагаар. Бид тэр бас хэж бас 1 дахь өртөөний 4 дахь өртөөн дэр мордсон байдаг. Өөдөр энэ чирж мордож байгаа юм байна. Тэр 8 см. Эвэс тэр өртөөн дээрс төрүүлсэн. Ааха. Тэс энэ дээр дахиж төрүүлчих таашаа штэй. Ааха. Урагшаа давцуу. Тэ ч өлнийг үйдүүл орох гэж. Зя. Уралдааны 6 дахь өдрийн хөө дууслаа. 120 км. Монголын 3 булгаас. За яваад ирлээ. Уртаас манай. Бид нар болохоор. Нутгийн ахыг ч хоёр тасаж аваад гүн баяр болоо л гэж. Энд 15 жил амьдарч байгаа юм ээ. Чанга байна аа, чанга байна. 500, 600. Сүүлийн хоёр өртөө л нилээ халуун. Амар. Халууц өгөх гэж байна. Одоо чигээр явах юм байна. Одоо чигээр явах. За, өнөөдөр уралдаанаа дүгнүүл. Дүгнээд хилүүл. Жохон 2-3 дахь өртөө чанга. Ер нь жохон чанга байсан. Сайн л энэ цаахар морь сэтгэл сэргээлээ. Сайхан яваад ирлээ. Энэ өмнөх нөгөө нэгдүгээр өдрийн 4-р өртөөн дээр явсан адуунууд шүү дээ. Өмнө нь 10 өдөр орсон атгэл. Сайгаараа орчихлоо. Сайхан л явчихад. За ирсэн чинь энэ нутгийн ахич өрөнд осол сэтгэл үзсэн гэж байна. Тэг чинь. Баярлалаа. Гоё шүү дээ. Одоо уралдаанд усаа 3 өдөр үлдлээ. Харин. Одоо тэгээд жоохон таацаатайхан явчихвал болно да. Дадуу их юм мэдээд байна аа. Суглаа их юм. Яа харахгүй бат үгүй чинь тэгэл яалтай л үүрлдэ юм шүү тэгэл явна шүү. Өдөр замаа амжилттай их удаслаа. Ахаа ам үзүүлээ. Хэний үг хэм блэ? Дархан Бат. Дархан Бат гэдэг үгтэй. Өөрөө алдсан мөрөөр ам үзүүлээ. Аа. Энэ хүүдл их баярлж гин, энэ морин л их баярлж гин, дөөртө баярлал. Өөр хаанга хар 20-ны морин дэ. Аа. Төрөл хөстө морийсэн юм би жоохон хайрлчлаа. Эмхтэн үнэн нэнжи сэтгэл гаргацсан чи бүр. Төрөл хөөсэн л гэдэг энэ дүү. Мм. Нуу хүртэн дээр хол ирсэн байна л та. Аа. Тэг хамгийн анхны нөгөө 3 дахь хүртэн дээр яа. Тэг эхний өдрийн 3 дахь хүртэн дээр хол ирсэн мөр. Энэ хоёр хүрмөр цовч ирсэн. Сайн нэг хүрмөр хамт явж суулчлаа. Одоо 3 суу халтар мөр нэрж гин бас. Чи 10 мөр төө ирж ирэнгүүт эхний 4 5 дандаа цовч ирж байгаа хэлтэ. Тэгсэн тэгээ нөөчж байгаа юм чи бас. Санаа зовоод орч. Орж ирлээ. Сая юу айрагдсан байна сүүлийн хүртэн дээр. За ерөн сүүлийн хүртэн дээр яаж дахиу өнөөдрийн уралдаанаа ер нь бас дүгнээд ярил үү. А сүүлийн өртөн дээр энэ урдны эхний өдрийн 4-р өртөний мөр мэс мэлээ. Тэр өдөр 3 дэрсэн гэж хэлээ. Маа зах гинцээ очих гэж юм уу? Тэр 3 дэрсэн гэж. Тэгээд ямар ч хэсэн дааж явах юм бид явдаг л мөр гэсэн. Тэгээд дараа л яваад байсан. Дээл тэр даваал давж олж ирэл нааш иргэл гэрээ харан уудан тарил юусан. Яолаас ирлээ. Тэгсэн ярьсан хүртэл тэр өдөр хэлээ. Өнөөдрийн хувьд их юм бол ер нь бүгд юу л бол жигд байлаа миний унс мөрд бол
Тэг 3 дахь өртөний мөр нэг жоохн. Хотон жоохн сойгоод жоохн тиймэрх болсон байсан байлаа. Тэгээ жоохн буруу яваад жоохн хоогор ирчихсэн. Эхний үеэр өртөний мөр бол мундаг мөр байсан. Нодин жилийн төрөө мөр байсан гэсэн. Тэгээ жоохн махтал байсан байлаа. Тэгтээ ямар сайн яваад ирсэн юм бэ. Өнөөдрийн үед бас их халуун байлаа тийм ээ. Их ядарв. Угаав. Ядаргаа уулгаав. Одоо л ядарх мадарх тийм булраа дээр л баг болмор мор та. Долоогоор орж ирлээ. Хэр мэртэй явлаа. Сайхан байна аа. Уралдангаа аялаад. Энэ бас газар орон хэр үзэж явна. Өмнө нь юу явж байсан газруудаар явв юм уу? Өнөөдрийн дөрөв өртөө уралдаанаа дүгнээд ирэв. Ер нь бол явж байсан газрууд. Өмнө машинтай явж ирсэн. Одоо ингээ гой мэртэй явах. Гой байна. Энэ геологийн дадлагаар бас 1000 орчим сарын дотор явгуу явж ирсэн. Одоо мөрөөр явж байна. Өртлөн 17 онд машинаар 6000 явсан. Сонирхолтой л надад бол гоё л байна. Энд дөр нийт өртөөнүүдэд дүгнээд байна. Гоё байна. Ерөнхийдөө бүх ч юм байна. Мөрдөд их сууж байна. За манай Батуулийн хөвд өнөөдөр бас нэлээд сайхан дээгүүр уралдлаа. За сүүлийн өртөөн дээр ер нь хідээр орж ирв. За өнөөдрийн ер нь уралдаанаа дүгнээд байна. Өнөөдрийн уралдаанууд сайхан боллоо. Их халуун өдөр байлаа. Сая сүүлийн уралдаан дээр энэ алтар марта тавсан. Мэдхгүй нэг бол энэ халуун болоод удаа яваад гэнэ үү? Өртөөнүүд нь холдоод байна их л хоол юм шиг санагдал яваад. Тэгээ бүгд жигдхэн гайг байлаа. 8 өгнө хамгийн анхных 8. Дараагийнх нь 6. Тэгээд 3 энэ 5. Энэ одоо цогол бас гайг өнөөдөр өдрийн ялагч болох тал руу юу нэмар магадлал хэрэг байгаа. А ойрхон л байгаа. Гэхдээ 2 хүн байгаа уртлт. 2 3 хүн. 3 4 авцал очих. Тавжирлээ. Сүүлийн хөртөнд 6 гарлаа. За өмнөх энэ морд бол эхний өдрийн 4-р хөртөнд бол орж исэн мээр. Таны морны өдөр нь хэн унж исэн гин өмнө ямар амжилт тавьсан? За өмнө нөгөө эхний өдрийн гарааны 4-р хөртөнд сумын озруунаад тэгээ нөгөө гараан дараа бүлгээ тэтэр байдаг. Ерөн замын дунд бүлгээ тэтэр явахгүйсэн. Тэгээ нэлээ хойгор орсон мээр. Тэгээ өнөөдөр унлаа. Гараан дараа бас шууд гарах бол бүлгэх царайтай л байлаа. Нэлээ хорж байгаа. Тэгээ гайг умар цуваа тавьшраад ирэхээр нь явалсан. Тэгээ гайгүйсэн араас туулаа хахад бас зургалчлаа. Өнөөдрийн хувьд юу хэрхэн яаж болно? За би 1 төрөв 1 4 2 6. Тийм ээ. Өртөөний ялагч, өдрийн ялагч руу бас хэр ойртох бол юу гэж бодно? За ер нь төгхөн төгхөх гэхдээ нэг 2 юм уу 3 л орох болох гэж бодчих шүү дээ. Жигс хол цаг жигс бол. Таны өмнө юу нэр юм? Миний юм төмөө ихч байха. Тэгээд за бэлгүүний ихч байж магадгүй. Нэг өртөн дээр надаас төрүүлэхдээ хол арай зайтай төрүүлсэн. Би тэгтэн дөрвөр орсон. Тэрнээс хойш бол би яг бариад ирсэн л дээ. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч Хүн Нүү Фэшн. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, хамтран ажиллагч Алтан Гигэ компани. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент этгээгч Цайны их зам компани. Дуягийн хувьд тэдэр дахиж орж ирвээ, сайн үж ирвүү. За өнөөдрийн морд бол сүүлийн өртөний морд бол эхний өдрийн 4-р хөртөнд уралдсан морд байна тийм ээ. Тийм байна. Тэгэл сая 9-оор орж ирлээ. Тэгээ гайгүй. Яг нөгөө би бодготой жоохон аян шицсэн мөлөж гэж бодлоо л да. Нөгөө эхний өдөр уралдчихад тэгээ туугд царагаад өнөөдөр ирсэн гинэ. Тэгээ сая бол ер нь бол явах жоохон муутай. Нэг өмнө Батуулга сонгож ирсэн байна нэг. Тэгээд наачаа гараа амир сайтай байдаг. Яваад тахаар явуулаад тахаар заман гол туучд тийш сайн дараараа гэхээр нь сайн дарж явж байгаа л өөрөөр нь зөнгөөр нь явуулсаар гал. Сая зүүртэй жоохон шахаад ороод ирлээ. Ер нь жоохон ядарсан юм. Ер нь л нилээн тийм нэг ядрангал яа замсгаа өндөртэй байдаг. Тэгээд заман гол нэг явж өгөхгүй тиймэрхүү л байна. Таны хувьд ер нь өнөөдөр дөрөв өртөө яаж болно? За дөрөв өртөө өнөөдрийн дөрөв өртөө бол ёстой мууралтлаа би бол өөртөө тэгж бодож байна. Эхний өртөн дээр байгаа гэвс хоёр дахь дээр нь 3 дахь төр машин цуцсан. Тэр бол бүр үнэхээр харамсалтай. Тэгээд тийм машин цуухаар мөр бэлдэж байгаа нь хүртэл бас нэг харамсалтай санагдаж байна л да. Амар олон хүний амжилт үгээс хойш нь татчихаж, тэн дээр ч нэг ганцхан бие цугаагүй өөрөөс 3 4 суусан. Тэгээд жоохон харамсалтай л байна. Чи сайн явж ирв үү? Хар мөртөө ирлээ. За хэд дээр орж ирв? За 8-аар л ихлээ. Тэгж байна. Би ч өөрөө тоолсон үү? Би өөрийг нэлээ 28 бодсон чинь орж ирсэн чинь 8 дээр орж ирлээ л гээл. Тэгж байна. Мармарны хувьд одоо өмнө уралдаанд хин унж ирсэн. Өмнө оно унж ирсэн. Тэгээд суулгаад хамгийн сүүлийн дөрвөн мөр суучаад хамтд нь авчирч ирсэн. Өнөөдрийн хувьд бол
арайгаагүй анги байла. За өнөөдөр ер нь уралдаанаа дүгнээд ирвэл бас ер нь их халуун өдөр, моринд их зүдэргээт. Ер нь халуун байна. Нили халуун байна. Төмөр хөдлөл яаж өдөр өглөө гарч их сая нааш хөдлөлтөд хар морь хотын хөс төвсөөр бүхэн бие тэржигтэн шавьшин тал явсан болол гэж бодож байна л да. Аа сая тахил орж ирлээ да. 10 гаар л орж ирж байгаа. Аа энэ өмнө хөртөнд энэ бодом морыг ямар хүн унж ирсэн бэ? Энэ 700 унж ирсэн гэсэн баа. Тавлраагаар орсон гэсэн баа. Өнөөдрийн үед ямар байв? За ер нь их хол замаас ирсэн байна. Яг хотын холоос ирсэн даа. Тэгээ мэлэн хаал сашигны ураг акт бүгчэн байла. Тэгээ акт шахсангүй тэгээ зөнгөний усаар угаал. Тэг бас даваа тавж байна. Тэгсээр яваал. Тэгээл зөнгөний явтал ирлээ дээ. Уралдаж исэн мээр. За таны хувьд энэ морыг өмнө хэн унж уралдаж исэн байна? Өнөөдөр ер нь хэрхэн яаж уралдав сүүлийн үед? За энэ мөрийг өмнө хөртөнд готод урж хавс. Хоолны бүр ингэдэл. Сүүлээсээ хоёрт ирсэн байсан. Тэгэл өнөөдөр тэр нь тэгэл ард авч жоохол тэгэл. Зөөлөн зөөл явуулаад ирлээ. За ер нь хэр мөрний хувьд энэ байгаа мөрөнд дотор арай жоохон тарган талтай байх шиг байна. Байна уу байна. Тэгэл. Уул нь нэмдэй сайхан ясан хөнгөлчүүл сайхан л мөр байна. Таны хувьд өнөөдөр хэрхэн яаж уу? За өнөөдөр явах тэ тэгэл. Аптанаас барьж гисэн морийг эс тооцвол гайгүй гайгүй явчихлаа. Утга энэ төрөнд ан хэн гисэн? Танан гисэн баха. Дээр цөр өртөө дундагтна. Оо цагаан морь минь дав. Нэг 5 6 дээр ирэнгүүтэй наадлын өндөр дээр сууцгал. Дуусчих шиг өнөө хөрхи. Тэгээ сайн 10 дээр л орлоо та. Өнөөдөр хэрхэн яаж оролдов? Өнөөдөр давгүй. Өнгөний хэттэй давгүй оролдож ирсэн. Цагаан морь халуун морь хэвчтэйгээр 10 өдөр хэлээ. Бэлгүүний хувьд бол өнөөдөр маш амжилттай сайхан уралдлаа. За сайн явж ирвэл саяны өртөндөө хэдээр орж ирв? Саяны өртөө нэг 6-7 хавцал ах. Яг сайн тоолж чадсангүй. Тий. Эсвэл нэг 2 км-д жанжуулж олоод ирлээ. Тэмэр ерөнхийдөө сууж ирв. Энэ нөгөө эхний өдрийн сүүлийн морь гэсэн тэгээд жоохон эцсийн бэлгүү бодвол. Тэгээд. Энэ бол одоо бас их төсвөр хатуужлан гайх юмшгийг бол харуулж эмхтэй хүн, Монгол эмхтэй хүний одоо энэ чанарыг бол харуулж маш сайн уралж. Өнөөдөр бас 2 төрөв баг авч тэгсэн. Хоёр дахь өртөн дээр бол чамжлам төр яг зэрэг орж ирсэн. Ер нь бол хойлоо л төрүүлсэн гэж хэлж болох юм болно тийш. За дараагийн өртөн дээр бас хаан ямар өртөн дээр вэ? Эхний өртөн дээр төрүүлсэн. Хоёр дахь өртөн дээр баг төрүүлдэг зэрэг орж ирсэн гэсэн үг. Өдөр ер нь бас өдрийн ялагч болоход хэр дөхөхөр байна юу гэж бодож. Ер нь дөхөж магадгүй. Гэхдээ энэ сүлийн дээр чамжлам төр ерөнхийдөө хоёр өртөн дээр зэрэг орж ирсэн болохоор чамжлам ч хийж магадгүй. Надад бас сүлийн өртөл яг үнэндээ бол үнхээр чанга байла. Нэг өвчин амдах юмний маань юм уу? Хуцаан хуцаан дууссан юм хөл мөл өвдө. Миний энэ хөл ингээд нэг бүр идэл залахар бүр чангал байла. Тэгэл гүрийгээ л хурж ирлээ. Ер нь өнөөдөр нилэн сайн уралдаагүй л таксинда сучмаар л байла. Тэгтээ тэгэл гүрээсээ гал хүрээд ирсэн. Халуун ч өдөр байна тэгт. Одоо бошуухан шиг л хувцанраа шархаа нэг янзлил гэж бодоод явчихна. 10 дээр л орч ирсэн бас л. Яг үүд юу өмнөх өртөнд уралдсан морь бид бүгд унсан. За хэний унсан морь таарав? Ер нь бас аян шиж ядрахыг бол мэдэхгүй ингэж явж байна шүү дээ. Хэвчээ мэдхэргүй сайн морь таарлаа. Чи яг хэн унсан мэдэхгүй. Ер нь одоо ингээд 640 км зам туулсан байна. Ямар санагдаж байна? Хөөе одоо 640 бол одоо ер нь ихэнхээ навцсан чи сайхан санагдаж байна. Одоо 2 3 өдөр юу вэ? За улаангүй туулчихна гэж бодож байна. Одоо ер нь за үлгэр хойч болж яваа, өөрөө ингээ биерэ төлөөлж яваа. Ер нь энэ морь ундаг залуусад нэг гоё үнтэй зөвлөгөө өгвөл ер нь юу гэж хэлэх вэ? Одоо эднэр зөвлөгөө өгвөл морь сайхан зөв унаа л гэмээр. Зарим нь бурууч унаа л, зарим нь зөв сайхан унаа л энэ л шууд. Тэгээд морь сайн мэдрэхгүй зарим нь оном оном гос өсвөл хилээд яхад үг авахгүй хөгтөд бас байна. Зарим нь хилээд сайхан унаж байгаа дор сутуу даваа сэрэн тавит гурав сайхан алсын хараад энэ гурав яаж явж гин наан сайхан сайхан ундаг залуучд байна л та бат сайхан байна тэгээл тэр бат тэр бол сайхан ундаг залуучд зөндөө байна энэ жил бол нөгөө харж яхад надны өрдний болон гот мотоос ороод байдаг юм байсан энэ жил бол дан хөдөө байдаг усуд орсон болохоор сайхан байна гой уралдаан болж байна гэж өрн нь одоо нийтлэг монголчуудад энэ одоо адууд агс өв соёлын морь унах тал дээр энэ залуучуудад бас хэлүүлт тийм ер нь ингээд зургтаар хараад ойлгох байлгүй хайтан бол одоо тийм өндөр настай хүү явж исэн. Би тэр үчи ягаад нэг орж болтгоо ингээд хүн болго сонирхол уу гэж бодчих шít. Наа сайн явж гин үү? Сайн явж гинаа. Надаа сэтгэн яриа аваа би ичээд ээ. Бид ингээд мэдгүй хэд исэн мэдгүй.
Тэр нь өнгөн дэвж ингээ морь суугаад ингээд морь хөтлөх мэдрэмж амар муухай. Мортойгоо явах юм. Мортой морин дээрээ суугаад мортойгоо явах л жаргалтай байж тээ гэж одоо л явж чинь. Морноос уйлшлах гуугаал явж чинь. Цагаан морины үл ер нь яав. Уул амар сайн ус би чинь. За баг инүүхийн дэрэл нам сурчлаа. Би ч удаа цаа өнөөдөр арай азн байгаад төрөөсд юм шистэ гэл амар бодоолттай хөөрөл бацаахантай зууцаа дараал яваадсан байхгүй. Нэг хадуурж аваал тэгэл нам суусан. 5 км араг хоцорсон юм хөөе. Хэдэн км хоцорсон бай би сая 4 км суусан. Хөөс таймер суусан. Яа энэ шар майхан ч хороогоо л алга болч. Газар нь ямар ч хоол юм ядчих ямар ч халуу юм бэр. Ёй. Амар муухайс. Ер нь бас морь суух шалтгаанаа өөрөөсөө болсон гэж бодож байна. Угасаал ингээм тамирын тасарсан гэж бодлоо. Надаас суусан бохоо. Би л буруу унаал. Би л муудаал ингээм морь цацаж ахгүй юу? Тэ одоо төрүүлэх боломж бол маш ойрхон байлаа. Маргааш нөгөөдөр маргааш 3 өдөр байна төрүүлээ. Төрүүлнэ. Тэгээд зөвч. Монголын үндэсний их өв соёлоо эрхэмлэн дээдлэгч ивент этгээгч Gold Magnat компани. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Хүй Мандал Гал Уяа. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Азийн Хүлэг Гал Уяа. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Макс Гал Уяа. Үндэсний өв соёлоо эрхэмлэн морин соёлыг дэлгэрүүлэгч Ахт Эрдэнэ Хүлэг Гал Уяа. Монголын үндэсний өв соёлоо эрхэмлэн дээдлэгч Юби Мото компани. За Монгол бүрээд барьерт 2022 холын зай өртөлсөн 1 км уралдааны 6 дахь өдрийн уралдаа ийхүү туслаа. Өнөөдөр бол нийтдээ 120 км явлаа. Ирэхэд зөвхөн өдөр өнгөрөх тусам өрсөлдөө маш ширүүхэн болж байна. Ишлэр маань бүгдээ тэгээд ямар нэгэн өдрийн одоо ялагч хинбэ гэдэг бүдрээ алдаа харцаад ямар ч сан уралдаан дуусахад өдөр 3 хоног үлдлээ. Бүгдэнд нь амжилт. 6 дахь өдрийн уралдааны өдрийн ялагч хинбэ хавдаар цай. Газар бол одоо маргааш ирчихсэн дээ. Өнөөдөр болсон байх. Энэ медаль авсан хүмүүс нь төр өгөөл тэрийг өгөөл. Оо яг үнэ тэр хазар гэв. Чиний үзүү үзүү зүгхгүй. Аа. Юуны үзүү зүг. Морины үзүү зүг. Өөр өөр хаал үзэн зүг. Оо хуу. Өчигдөрөө нас хуулаа жоохон баарцсан. Өчигдөрөө нэг машин авчихсан. Аа, наашаагаан тавьчихгаа дахиад нэг машин авчихсан. Бүх юм тэнд яваа. За өнөөдөр ялгчийн хазар, медаль бүх юмуд машинд яваа учраас өнөөдөр үл ёслогоо ичи маргааш албан ёсоор гардуулж өгнө. За тэрийг бас зөвөр ойлгоцгоороо. Нэг өнөөдөр хүнд өдөр байлаа. За гарсан цагаас хуулаад морь жоохон таархан таарчлаа. Тарган. Тэгээ яагаад тэгж таарсан? Тэгээд одоо сайн мэдхгүй. Зарим тарган морь цаах яваад ирчихэж байна. Зарим нь бол явж чадахгүй л байна. Тэгэл олон л учиршилтгаан байх шиг байна. Энийг дүгнэлтийн хэрэгтэй байна. Тэгээ бас цэцгээ үтэр ярьж байгаа юм. Ер нь бас орж байгаа таанараас бас яамаар байна гэсэн тийм санал аммаар юм байна. А тэрийг юм бас дотор дотроо бодож гараа. Энэ уралдааныг ингүүлэл гоё болгочих юм байна гэсэн тийм гоё санал байвал бидний тийм айгүй гоё саналыг өгөөрэй гэж таанараас гуйж байна. Өөр нэг чухалчлаад ягаад гэвэл таанар дотор нь одоо орж жинхэнэ нөгөө нэг халуун чулуугийн долоож явж байгаа учраас бүх зовлон жаргал юмыг одоо мэдэрч байгаа, биеэрээ мэдэрч байгаа. А бид нар бол биеэрээ мэдрэхгүй байгаа учраас бас алдаа гаргаад байгаа бах. Тэгэхээр тэр тал дээр та нарыг бас яг үнэн сэтгэлээрээ за ингээрээ гэдэг тийм нөхрөсөг зөвлөгөө өгөөсэй гэж бас хүсэж байна. За мориг бол үүндээ моринг ертөөсөө ингэмээр бэлдүүлэх гэж. За тэрийг дараа. А мориг бол үүндээ бэлдэх гэж үүндээ үзэж байгаа маа. За хавраасахгуулаад яг 7 сар хүртэл энэ чинь 3-4 удаа явж байна. Тэгээд өмнөөхөө явуулж байна. Маш олон. Тэгээд өчигдөр малын эмч нартайгаа ярилаа. Малын эмч нарынхээ зөвлөгөөг бас авлаа. А урд явж байгаа малын эмчил адууны шингэнгэл үзэх хэрэгтэй юм байна. Хин дээр бид нэр алдсан юм байна. Тэр нь яагаад алдтгүй гэдэг тэгэхээр ерөөсөө шингэн байвал шингэний нүцэл шингэн дутагдaltaй байх юм бол тэр адуунд тодорхой хэмжээний шингэн нөхөж хийх. А тэрийг яаж нөхөж хийх гэдгийг заах. А шаардлагатай бол одоо хангалттай тэр эм тэрэ эмийн урдчилж хийж явж явах ёстой юм байна.
энийг алдт юм байна бид нэр. А зөвөр л үзэл ерөнхий бие үйлчлэгийг хийгээл за болчлоо. Хөл гарын нэг үзэл доглон совио юм алга байна. За болчлоо гэл ингээл явчихлаа. Тэгээ ийм алдаа бас байд юм байна гэдгийг хар одоо бас ойлголоо. А тэгэх юм бол харьцангуй ер нь шингэний дутагдал асуул болж энэ бүх юм болд юм ба штэ. Тэгэхээр шингэний дутагдал гэдгийг аль болохоор гаргахгүй тулд бол бас тийм нүлээ. Зогц тийм ажилвал хийх хэрэгтэй юм байна гэдгийг нь бол одоо бас л ойлгож л байна. 3 жил хийчихэл ойлгоод байна шүү дээ. Яасан сурдгуу хорвоо юм, яасан мэдэрдгүү толгой юм. Тэгэл яваа лээ. За ийм ажил бас байна гэж ойлголоо. Тэгээд нэгдүгээр өртөө дахиад морь нөлөө суугаад 5 хүнөө. Нэгдэр шин тий. 5 суугаа ирсэн. 2 дээр нь бас ахаад 5. Тийм үү? За тэгээ 3 дээрс чинь сая харин гайгүй 2 уу. А? Бас 4 болцсон юм. Хэдий мундаг нартай халуун за цаг жоохон хойшлцсан байна. Хамгийн урт явла 4 өртөг. Хамгийн одоо төрүүлж явсан 4 цаг 42 минут 54 секунд. За сүүлийн үн нь болохоор 7 цаг 57 минут гээд энэгээр нь харахаар бол яг 4 өртөө явсан бүх өртөө дотор хамгийн урт явсан өртөө байла. Тэр яг халуун нар гэдэг янз янз юм нас шалтгаалсан байхаа гэж бодож байна. За одоо ингээд дэвтэр дээр гар усх зурулаа явуулчихна. Энэ удаа бол тэгээ дараа нь хоолоод бичээд зөвцүүлчихнэ. Одоо бүх юмыг л одоо хөдөө явж байгаа учраас болох болохоор нь зөвцүүлнэ. За өнөөдрийн ялагчаар Сэлэнг аймгаас оролцогч Төм нас төрүүлжээ. Төмөстэй баярлалаа. За 4 цаг 42 минут 54 секунд амжилтыг үзүүлсэн байна шүү. За Төм нас А медалийн бол маргааш өгнө гэдэг нь хэлсэн шүү. Одоо бол шууд суглаагаан суглаад гар үзсэн зураа. Охидтой өгсөн амлалтанд хүрч өдрийн ялагч болсон Сэлэнг аймгийн элч Төмөн Настад баяр хүргье. Уралдааны хамгийн хэцүү өдрийг тэсвэр хатуужил од хэмэр хорслуулан уралдаж сансанда хүрлээ дээ. Энэ өдрөө нүнхээр хүн зүсэв. Нүнхээр хүн зүсэв. Та юу ч гэх нөгөө нэрнийх нь арталт нь сонгосон бүрийдрээс ядарсан хийшээ. Өнөөдөр ч машинд суугаад та нар ч ядраад халуун уналтаа юм биш. Нэрвтэл өдөр байлаа ш. За 20 дугаарыг сугалж аа. За дараагийн хүн Өмнө Говь аймгаас оролцогч Чамин Чулуун. 4 цаг 56 минут 52 секундээр Орсон байна. За чамэл баяр үгүй. Зурга. За 6 дугаарыг сугалж аа. 6. За дараагийн үнэ нарчо. За дараагийн хүн Баянзүрх дүүргээс оролцогч Билгүү. 4:59 минут 16 секунд. Долоо. За 7 дугаарыг сугалсан байна шүү. За дараагийн хүн Орхон аймгаас оролцогч Батүүл 5 цаг 01 минут 20 секунд амжилт үзүүлж байна. За 18 дугаартай мэрийг суулсан байна шүү. Тэрийг авчихд юм уу? Сан тэрнийг санал тавьчих юм өөр жижиг. Сэнхүү? Энэ мөрнийхөө хэрэггүй. За. Хитүү самтыг авч. За, дараагийн хүн Гомбо. Батар аймгийн төлөөлөл. 5 цаг 16 минут 54 секунд амжилттай үзүүлж гээ. За, 15 дугаарыг сугалж гээ. Монголын үндэсний хөв соёлоо дээдлэн хөгжүүлэгч өргөмжлөлт хамтран ажиллагч Архангай аймгийн засаг даргын тамгын газар
Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, хамтран ажиллагч Булган аймгийн засаг даргын тамгын газар. Монголын үндэсний хөв соёлоо эрхэмлэн дээдлэгч, ивент тэтгэгч Монголын багс үндийн үндэсний холбоо. Тэмцээн эхлэснээс хойш 6 өдрийн дараа 6 дахь өдөр ингээд өдрийн ялгч боллоо. Өнөөдөр бас дөрөв өртө газар явсан маш хүнд замуудыг туулж нүлэн халуун байла тий. Өнөөдөр 6 өдрийн хамгийн урт оролцсон өдөр юм гинэ. Тэгээд өмнөхээр ч хангай. Халуун өдөр тэгээд халуун байх тусмал моринд хэцүү ачаал та. Тэгээд би өдрийн ялгч болсондоо бүр юу нөгөө хиний өмнө гоёын залуу үйтэй ирэл хин нь ол гэж хэлсэн. Тэгээд би гэж нэг сайн бодохгүй лээ. Тэгсэн чинь би ийм бэ. 15 минут ир төснө бүр. Зарим нь 18 секундээр ялгчулдаг байхгүй. Тэгээд баярлаад уйлаад. Ямарсаа охинтой хазаартаа очиж байгаа шүү. Нөгөө нодингийн ялгчийн хазаараа охинтой өгсөн чинь нөгөө багынхаа дэйдэгт өгсөн чинь баг нь будаацтай гэдэг байхгүй. Тэгээд ээж нь баг охинтой хазаартаа очиж байна. Надад бол тэр бол маш том бэлэг. Төгсөн өнөөдөр маш хүнд бүрийг дуурж ингэж ялгчулж хазаартаа очиж байгаа гэдэг тэрэлсэн маяг хүмүүс байна. Хамгийн үнцэнтэй тэгтээ очиж байгаа шүү. Тэгээс арай хөөхтөдтэй яриад ээж нь одоо тавхан анад очилаа гэж ярьчлаа. Баяртай нөө. Тэгээд сэтгэнгийн бугаа илүү ажнагийн нөгөө ивент гэсэн нөгөө бямбага залгаад мессежэд би хариухгүй явж чаасаа өнөөдөр л өглөө. Өмнө нь ярих гэж санаа зовоод гэсэн. Тэг өнөөдөр би ингэ яриад иймэрхүү байдлаар явчихсан. Өмнө ярих гэхэд муугаа ярих гэж цохгүй. Мориноос онцон нуруугаа гэмтээсэн урвал амаа цад цогсон гэлэнгэл ерөөс гисгүзээ өвдсөн гэл ерөөс байж болохгүй хөл юм боллоо ш саяас энэ хэд хоног дотор. Тэгээ яриад хэлтэж өнөөдөр харин сайхан мэдээд боллоо та бямбогоо маш их баярлаа. Ингээд 6 дахь өдөр өнгөрлөө. Тий. Айгүй урт удаан өдөр байлаа ямар ч байсан. Энэ их халуун урт удаан өдрийг даваад гарсан да. 100 км-ийг туулсандаа бол их тав. А гэхдээ бас нилээн л тийм адал явдал туулла. Нар хивээдсэн ойноосоо салхитай чанга байлаа. Тэгээд нөгөө одоо явхад бас нилээн тэртээ. Нэг сүрхий даваатай бас нэг ах шиг уултай. Тэгээд нилээн бүхчим тийм өдөр байлаа. Тэгээд тэн дээр онцлог нь юу вэ гэхээр за одоо би бол ямар ч байсан ингээд төлөөд үзэхэд 130 гэдэн сантиметрийн л өндөртэй мор болоо даа гэж бодлоо. Хүн харахаар томхон даа гэх шиг. Тэгээ одоо бол яг энэ шинзэгийн адуу гэж байгаа тэр нэг даахч тийм чичгэн байхгүй. Тэгээд тийм юм аа гэж бодохоор тэрний явж байгаа явдал тэр зорж байгаа сэтгэл тэгээд тэр гаргаж байгаа одоо хаш цан нь бол нэг сайхан монгол адуу нийл чанарыг харуулж ясыг харуулж чадчих. 100 кг жинтэй одоо 130 гэдгэн сантиметрийн өндөртэй одоо монгол их насны морь төрч юм бүр. Юу шүдийн татаад үзсэн. Цагаан олом гүйтсэн, эдлгээ үүсгэсэн тийм одоо жижигхэн станыг би өмнө нь яран дээр жижигхэн хэрмөр жижиг монгол адуул гэдсэн. Үнээр жижигин жижигийг өнөөдөр хамгийн сүүлийн өнөртөн дээр үзлээ. Тэгээд тууж ирсэн өртөө бэлдэгч нар маань өөр морь байгаагүй. Өөр морь байгаагүй. Тэгээд яа харахгүй ганцхан морь үлдсэн байсан учраас тэрийгэл унсан. Гэхдээ би тэрийгэ надад бол нэгэнт ингээд морцсон л юм чи би тэрийг оруулаа л шүүдсэн. Надад хідэн цагаар яаж тулах надад ямар ч сонирм байга. Гараа сайхан шогссон, хатирсан. Харин ч нэг удаа тэр алхаж үзээгүй. Гав ганцаараа үлдчихэл дүгүлзээлсэн, дүгүлзээлсэн урдаа байсан 3 4 гэдэл хамт явсаргал урдаа байсан бас таасан хүмүүстэйгээ нийлж явсаргал тэгэл зүрх нэг 100 жоохон гарам 108 таа орж ирлээ. Гэхдээ тэр бол Монгол адууны ямар хурдан сэргэж чаддаг, ямар одоо зоримгийн, ямар одоо эдлгээ сайн даадгийн гэдгийг бол үнэхээр болдог бол нэр ингээд бодлогын дээр зураг нь аач явмаар л бахмаар л тийм сайха. Одоо таарлаа. Монгол брэнд морин өртөө уралдааны 22 дугаар өртөөнөөс 23 дугаар өртөөний элч нарын амжилт. Эхний элч нар торгуул хүлээсний улмаас Түрүү магнат Цэлэнг аймгийн элч Баатрийн Түм наст 1 цаг 6 минут 52 секундээр, Аман хүзүүнд Увсай аймгийн элч Адар Сүрэнгийн Сумын явазар 1 цаг 17 минут 46 секундээр, Арьгийн 3-т Орхон аймгийн элч Жамбал Аравдангийн Батүүл 1 цаг 19 минут 53 секундээр, Арьгийн 4-т Өмнө Говь аймгийн элч Одхүүгийн Чам Чулуун 1 цаг 19 минут 55 секундээр, Арьгийн 5-д Булган аймгийн элч Мижид Оржийн Батсайхан 1 цаг 20 минут 27 секундийн амжилт гаргажээ.
уралдааны 6 дахь өдрийн амжилт. Төрөө магнат Сэлэнг аймгийн элч Баатрин Түм настай 4 цаг 42 минут 54 секундээр Амх хүзүүнд Өмнөговь аймгийн элч Отхүүгийн Чамчулун 4 цаг 56 минут 52 секундээр Айргийн 3-т Баянзүрх дүүргийн элч Ганчимгийн Бэлгүн 4 цаг 59 минут 16 секундээр Айргийн 4-т Орхон аймгийн элч Жамбал Аравдынгийн Батүл 5 цаг 1 минут 20 секундээр Айргийн 5-т Сүхбаатар аймгийн элч Амар Батын Гомб 5 цаг 16 минут 54 секундийн амжилт гаргалаа. Монгол брэнд Морин өртөө 2022 уралдааны нийлбэр дүнгээр манлайлагчд. 1-р байранд Баатрин Түм Наст 27 цаг 45 минут 38 секундээр, 2-р байранд Мижид Оржийн Батсайхан 28 цаг 21 минут 2 секундээр, 3-р байранд Одхүүгийн Чамин Чулуун 28 цаг 23 минут 4 секундээр, 4-р байранд Жаргал Сайхны Динсма 28 цаг 30 минут 14 секундээр, 5-р байранд Насан Жаргалын Цэвэн Очор 28 цаг 38 минут 34 секундээр манлайлж байна. Уралдааны 6 дахь өдөр ийхүү адал явдал дүүрэн өндөрлөө. Одоо элчнэр маань уралдах 3 хүн өдрлүүлтлээ. Олон үзэгчдийн төрүүлэх таамагт байсан элчнэр хойшилж, шинэ элчнэр цагаар тэргүүлж ихний байранд бичигдэг болсон байхаа гэдэгт итгэлтэй байна. Холын замд нэн ялангуяа морины уралдаанд алива зүйлд ам гарахд хэцүү гэдгийг та бүхэн бэлгэнэ харсан байхаа. Аймаг дүүргийн элчнэр өдөр нь хоорондоо өрсөлдөөн дүүрэн уралдавч Уралдаан дуусаад хизээний олон жил нөхрөлсөн андууд шиг хөхтэй хөөртэй зүйлсээ ярилцсан оройжин хөөрөлдөцгөнө. Мозор эрднэр нөхрөлсөн залуус юм хямар үргэлж дээшээ мандан бадрах болтугай. Маргашийн уралдаанаар хэн төрүүлэх болоо? Та таамгаа дэвшүүлээрэй. За Монгол брэнд Морирто 2022 одоо холын зай өртөлсөн 1000 км уралдаан 7 дахь өдрийн уралдаан гэж байна. Цаг хугацаа гэдэг үнэхээр хурдан байна. Тэгээд манай эшнэр маань 700 гаруй км-ийг ингээд дуулсан байна. Одоо уралдаан дуусахад ердөө 2 хоног өдөр үлдлээ. Тэгээд өнөөдөр нийтдээ 90 км замыг туулна. Тэгээд нийт эшнэртээ бүгдэнд нь амжилт хүсье. Өнөөдрийн уралдаан бол хортой, шартай, омогтой, аахтай, хурдтай, гол нь 9 минд байх болтугай гэж хүсмээр байна. Ингээд үзэгчтэй 7 дахь өдрийн уралдаан ийхүү эхэлж байна. Бүх эшнэртээ бүгдэнд нь амжилт хүсье. Нүүгүрнээс улбаатай эзэн Чингисийн зэрлэгтэй өгөөдөй хааны өргөжүүлсэн их хаад энэ зэрлэгийг дэлхийд 3 хоногт хүргэдэг морин өртөө түүхийг түүчээлсэн. Энэ цагийн гайхамшиг 90 зууны бахархал
дэлхийд мөнхөд мөнхрөх Монгол брэнд Морин Урт.